Тэгэхээр заавал их хилжин төмөр хуураа. Нүдэн нэ. Тэгээд энэ дунд хурууга энэ домын хуруу гэдэг энэгээр хамаагүй яг. Жилсмис янз бүрийн хүч чадлаараа ихний хичээлүүд. Тэгээд нүдэн ханаад оюухан төвлөр бүр энэ ертөнцөөс сална. Оройж байна. Үүлүүд хоёрын хоорондоо бүлэшин гэсэн энэ оюуханы жодоод явчихсан гэсэн. Тэгэхээр хоёр нүдээр хараад ингэж явж болохгүй. Тэгжээд бясалгалын гүнд орж ээж оюуханы өөрийн өдөр жодоод чи тэгээ бөөгийн ангатгаж эхэлнэ. Энэгээр 3 жил, нэгээс 3 жил явж ээж тэгээд одоо бөө удаа шинж юм бүрдээд ирэх юм бол хоёрд дуулга авна. Тэгээд 5 жил бөөлж ээж хоёрд дуулга авна. Тэгээд одоо 9 жил юм 13 жил бөөж бөө нэрийг авна. Одоо яаж энэ 3 сар хуцсанчаад дэгдэж хараагаад байгаа юм гэж байна. Энэ бол өөр юм байна. Энэ одоо та бүхэн сууж байгаа энэ өргөөл энэ бол зан үйл хийдэг, өдөр тутмын зан үйл хийдэг. Өөрөө хөдөө бөө ухаан гэдэг нь хүнийг эмгүүгээр эмчдэг ухаан байна. Тэр сэтгэл санаагаа засах. Одоо бөөгийн зан үйл засах. Зан үйл. Би таныг зөвшөөрвөл өөрийнхөө номын өргөөнд хамт орж болох уу гэж хэлсэн юм аа. За номын өргөө гэж сайхан. Энэ хэдийд баригс ямар төвхтэй өргөө вэ? За энэ тасуус судалдаа сууж. 99 оны үед дэлхийн бөө судлалын 5 дугаар хурал улам доктор, сэдв доктор санаачилж одоо их сургууль дээр олон улсын хурал болсон юм аа. Тэр үеэр энэ өргөөг нээсэн юм байгаа юм. Нээлт хийсэн. Тэр нээлтэн дээр одоо баяруудган болсон. Тэгээд одоо далай доктор, бүрүү доктор, улам доктор тэгээд одоо олон бөөнөр цугласан. Энэ гэрийг бол анх одоо хөсгөлийн 4 залуу хийж энэ хаалган дээр нь төв тэнгэрөөгийн хэлсэн ярьсан яриатай тавьсан. Тэгээ бичсэн зурагтай байсан. Энэ тоон дээр бол одоо дэлхийг одоо тойрч байгаа тэр их нүүдлийн зурагтай. За тэрэн дээр бол одоо төв тэнгэрөөгийн зураг тэрнээ хэлсэн үг. Энд одоо хаттын зураг одоо зүүн талын хаттуудын зураг, баруун талх дээр нь одоо тэр 9 өрлөг баатруудын зураг зураад. Тэгээд ийм одоо сайхан гэрэл надад бид хэлсэн юм аа. За таны номын өргөөнд тэгээд одоо хэдийн үеэр номын чуулган болж уншлаг болдог тийм ёстой. Манай өргөөнд бол шиний 15 болгонд 9 бөө бөөлдөг. 9 бөө 99 тэнгэрийн дуудлага дууддаг. Шиний 15 гэдэг нь сар одоо дүүрэн байдаг. Тэндээс одоо тэнгэрийн эрчим хүч. Өөрөөр саран дээр байгаа одоо өгдөөцсөн сүл гэмээр сүрвчийг авах бол одоо тэр тэнгэрийн нээлттэй цаг байдаг. Тийм учраас заавал шиний 15-ыг сонгож авдаг. Энэ тэнгэрүүд энд байрладаг гэдэг яриа ирнэ. Тэгэхээр ортой байдгийг. Тэр ортой л да. Зүүн зүрхэн хар тэнгэр гэдэг чи одоо энэ баруун зүгийн Баатар 55 цагаан тэнгэр урд зүгийн удаан тэнгэр гэдэг одоо энэ тэнгэрүүд бүгд одоо зүг зүгээрээ Чингис хаан зүгтэр мордон тэр зүгийн мордыг одоо дандаа одоо буурал мордод байдаг юм, урд зүгийн одоо хар хээр мордод байдаг юм. Бас адилхан ингэж ялгсан зүг зүгээ тэнгэрээр байлаа. Энэ бол маш эртний л юм л да тийм. Дахлын цацал өргөн гэж ярьж байна. Энэ цацал өргөн гэдэг нь ямар утга учиртай вэ? Тэнгэрийн
хайрхтын хөлийг аргадаж одоо тэр засал домоо хийдэг. Тэнгэрийн ар шиг засдаг. Тусын хөлийг аргадаж газар усаа аргадаг. Монголчуудын зан заншлаас үүсэлтэй энийг ийм юм л да энэ. Энэ зан заншлын үүднээс ингээд аваад үсгээд өнөөдөр энэ ялангуяа газар тэнгэртэй ялангуяа их хэдлэгтэй газрын иштэй харил ширүүдэд байна да. Энэ Эсвэл ёс домыг нээхгүй байна уу? Энэ ширүүдэд байгаа юм. Энэ ердөөс энэ орон хангаатай ингэж уул уурхаа ер нь газрын гагнаас бол алт гэдэг юм. Манай ээж ярьдаг байсан. Ер нь тэнгэрийн одоо холбоос бол од иргэсэн. Од иргэсийн төвгээд байвал одоо тэгээ ямар юм болох вэ? Хоёрдугаар энэ тэнгэрийг одоо дээш нь цоолоод янз бүрийн төмөрийн хог гүйлгээд байвал бас энэ аюул. Газрын гагнаас алтыг аваад байна гэдэг чинь одоо хамгийн гол буруу. Тэр чи одоо энэ байгаль дэлхий өөрчлөгдөн одоо хүн амтэн ургамал одоо ургах амьдрах их нөхцөлийн одоо багасгаж байна. Одоо сөнөөж байна гэсэн үг л дээ. Тэгэхээр тэрийг нь авч ашиглаж болно үстэй. Монголын одоо тийм эрдэм, эгэл хүний эрдэм, Монгол хүний эрдэм бол одоо маш их одоо байгальтай хайцсан тэр бүхэл юм өөрөөр хэлбэл үйлдвэрлэл хажууд байна. Заавал шинээр байгалыг устгах үйлдвэрлэл орохын хэрэг байхгүй. Монгол ухаан болоод малаа газар нутгаа эзэмшээд тэр эзгүй байгаа хөдөө нутгаа ер нь эзэмшээд одоо ингээл яваад байх бол Монгол ухаан цөөхөн монголчууд л одоо ер нь сайхан амьдрал болно доо. Хараал гэж үг гэх юм. Өө хараал хийдэг юм уу? Ер нь хараал гэж байдаг юм уу? Байна. Хараал гэдэг бол тэр ховгноос ашигладаг. Хүний гаднатаа 7-9 гэрлэн бүрхүүлээд байгаа. Тэгээд энэ бас олон гэрлэн бүрхүүлтэй. Гэхдээ тэр гэрлэн бүрхүүд өөрөө сэвтэг санаас орж ирэх тэр хараал гэдэг нь өөрийн муу санаа, муу бодлооны үүсэн дээр муу хүний хийсэн юм бол орж иж хараал байдаг. Гэхдээ тэр их сайхан сэтгэлтэй өгөөмөр сайхан дандаа сайхан юм хийдэг, сайхан юм сэтгэж өглөө болгон сайхан бодож ингэж явах хараал нэр байхгүй юм хийгээд цаана хүлээж авахгүй юм ч үү. Одоо контакт байхгүй ч үү. Яг л тэгтээ тэр байгаа хараал байгаа. Энэ бодоод байхтаа зэрэг чинь юм ургуулаад бодоод ирэх юм бол юм чи амилдаг байхгүй шүү. Өөрөөр хэлбэл одоо энэ тэр юм амилна гэдэг чинь тэр нэг сонирхолд энэ бас л далд ертөнцөө л мөн чанар. Та хүн тараал хийж байгаа. Одоо тэр нэг юм ингээд та нэг ингээд өгөөч гэж иржсэн тохиолдол байсан уу? Байдیں۔ Би тийм хийдгүү шүү. Би хараад хийдгүү. Билгүй сайхан л юм хийн. Тэгээ би таны бичсэн номнуудын тухай сонирхож байна. Энэ нийтдээ бол энийг одоо нэг 7 ном л гараад байх шүү. Гэтэ миний ном бол одоо жилээр дузаардаг. Хамгийн ихнийх нь ном нэг 100 гаруй хүн үзсэн. Дараах нь 150, дараах нь 200. Одоо зүйл ингээд яваад байгаа. Ингээд дузаараад яваад байна. Ингээд нэмэгдээд яваад байна. Хүн одоо өөрөөр хэлбэл одоо оюун ухаан өөрчлөгдөд байна. Дээлэн солихгүй тэгээд нэг дээлтэйгээд ингээд өөрөөр хэлбэл оюун ухаан дузаараад яваад байна. Тэгтээ зэрэг чи 99 тэнгэрийн дуудлага байгаа. Энэ бөөгж чухам юу гэдгийг би нэг омогчлын тухайн шүлэг хэлж байгаа. Заадаг. Өгийн төв хийхээр хэлж удмын яс эцгээр овгол ханхүү тэнгэрээс ирж хасар тогтоогүй байхад бөөвөлж байсан. Өөрөнхий талхингээд илдэж байсан. Илхээж дээлийн өмс дээд тэнгэрт хоёлон үзүүлж төмөн мөдс нартад байсаж төрсөн буй тэнгэрт мөргөж байхад бөөвөлж байсан. Өөрөнхий талхингээд илдэж байсан. Шашин огтгүй байхад шаазгаа шүү хэлмэрч байхад задгай галан тойрч бүжээд зам төвийг гаргадаж байхад бөөвөлж байсан. Андуугийн хийд шажин дэлгэрч байх. Алтан шармал зонхоо Монгол задарч байхад өөвөлж байсан. Хаан Чингисийн сүргчэнд харийн хаад сөхөрж байхад хамгаас хүчтэй тэдний бурхад хаашаангоцсон сургаггүй байхад өөвөлж байсан. Өөрөнхий талын ингээд эддэж байсан. Хатан туулын хар шугал хандгай бог төөрч байхад харцаг шонхор шумбан дайрч харсан ангаан алдаж байхад өөвөлж байсан. Өөрөнхий талын ингээд элдэж байсан. Мөнгө тэнгэртэн өвгдийн сүнс мөнгөн одоор зугаалan олигмутын одыг харваж ондон газарт нисгэж байхад өөвөлж байсан. Өөрөнхий талын ингээд элдэж байсан. Анд нөхдийнхэн зусан өшөө атаатан дайснаас нэхэж нүдгүй лус шиг баячуудыг нөцгөрж явтал нь хөөрж байхад өөвөлж байсан. Өөрөнхий талын ингээд элдэж байсан. Хацар сайд имсэгтийг харийн орноос шилэн авч хар цусан сэлбэж хатан зоргион хурцлж байхад өөвөлж байсан. Өөрөнхий талын ингээд элдэж байсан. Мэлтийн толдох мөнгө тэнгэрт
Мэндийг айлдах наран саран дээдсүүдийн үнэн түүх дэлхийн жээжинд халигж байхад өөлж байсан. Өөрөнхий татангийн дэлдэж байсан. Амгширч усан гөх Монголын удам домгширч үлдсэн нут товчоогоон золж авьяасаараа дахин дэлхийд гайхвал алтан боломж энэ зүүнний усхан дээр өөлж байсан болсоорч байх болно. Жил болгон ёслоо үлдэг нэг тогтмол өөрөө чинь архивын гинтийн номын газар бай тийм ээ. Таныг хэрвээ боломж зай байвал бидэнтэй хамт тэр газар очимоор байна. Нэг тийм сайхан онгон тийм газар бид. Их тэнгэрийн баг тэнгэр гэж. Тэгээ их тэнгэрийн баг тэнгэр гэж хоёр бөөс ингэлээ. Ладаа өгч ярьдیں۔ Хтөө хоёр бөөс юм. Тэгээд их тэнгэрийн аманданд тэр бичих таад гэж. Өөр одоо түүхэн тусгадаа тэр тэн дээр одоо бөөнөрийн одоо боолж байгаа. Тэгээд тэр Монгол ухаан тэг зэрэг одоо тэр цагаан шонхор шууган гэдэг эдэлтний сэлсэн байсан. Төм олонд хэрхэд одоо хат хатан дээр янз бүрийн одоо тийм нэг туушилсан бас лам өөгөөс гадна лам бай шүү. Тийм шүү дээ. Лам бай. Өөрөө хөл юм бүгэн дээр маань өччихтэй. Нөгөө цагаан шонхор шүүнэ дадвчин дээр чинь доотод нь нөгөө манай аавсны дээдл болгоод ингээд юм ичсэн байсан. Уг зүгээр байсан байхгүй. Тэг биччих нь би харсангүй тэгж болохгүй наа чинь хүүхээ юм гэж буулгаад тийм хүн одоо байгаа юм. Тэр одоо бас л нэг дэрсэл үзэлтэй байна. Тийм ээ. Энэ одоо таны ажил үйлтэй ямар холбоотой вэ? За энэ бол одоо ер нь бөөнөрийн одоо тэнгэр шүтлэгтэй холбоотой. Өөрөөр хэлбэл энэ одоо уул маань өөрөө богтаан уул маань одоо тэнгэр уул биднээстэй байсан домог байдیں۔ Тэгээд энэ их тэнгэр баг тэнгэр хоёр бөө байсан. Тэр хоёрын одоо байдаг орон байдлаар нэг тэнгэр баг тэнгэрийн ам гэж нэрлэдэг. Тэгээд нэг тэнгэрийн ам дээр бөөгийн дуудлага гэж энэ хадны зурагтай сүг зурагтаар одоо тэнгэртэй хайцдаг. Энийг бол 99 онд дэлхийн бөө судлалын 5-р хурлуулж сэдв дарга улам доктор хоёр санаа алдаж дэлхийн бөөнөрийг цуглуулж дэлхийн монголчуудын бөөнөрийг шүтчихсэн одоо сүм сувар хоошоо харсан хатан арслыг одоо сүм бөөгийн сүм сувар гэдэг. Тэгээ энд одоо Хатанбаатарын сүнсийг дуудаж Хатанбаатарын дуулга одоо тэр бүхэл өмсгөл хоёрыг дуулганы энэ цэцэгүний энд тусгай тийм сүм сувар гаргаж тэнд байрж исэн байна л да. За. Тэгээд тэрнээ сүнсүүдийг дуудаж оруулж ирээ. Тэгээд Фрүү докторын энтертэй одоо ярилцаад нэг Фрүү доктор ус тэр Монгол сахиуцын бухтыг агаад ингээд энэ том дахлыг болсон. Өөрөөр хэлбэл энд бол тэр 13 их өрг тусгсан байгаа. Энэ дээр одоо аймаг даримаа одоо ингээд энэ одоо арханга тэгээд энэ дундгой өмнө говь одоо ингээд одоо говь алтай гэдэг дандаа нь улсууд энэ уул усанд одоо янз бүрийн амьд модонд одоо хадаг мадаг ууж энэ тэнд нь хог болгоод тарихгүй өөрөө хэлвэл энэ их тэнгэр баг тэнгэрийн хаан хоёр аман дээр дээдстэйгээ ярилцаад өөдөөд энэ галактхан дээр одоо галаан дахиад энэ бөөнөрийн цугладаг газар тэгээ энд одоо одон жил болж байна бараг 10 хэдэн жил болж байгаа учраас энд бол гадаад дотоодын улсууд их мэддэг. Энд бол Америкийн даан бөөнөр ирдэг. Мөн одоо Аляскийн бөөнөр ирдэг. Өвөр Монголын бөөнөр ирнэ, Бүрээдийн бөөнөр ирнэ. Энэ зарим ингэж шүү дээ. Эдний энэ өргөсгүүдийн босгосноор тэр бүгдээрэн дээр нэг дарцдаг байна. Тийм ээ. Энэ ямар учиртай вэ? Янз янзын амтантай ч хэлбэр төстэй ч байна. Отог омгийнхнаа өөрийн дахин шүтдэг морь түүний дэтэм удаа тэр хармор байна. Хармор одоо саран тамхтай, мөн одоо чандамн нагтай, зэндмэн нагтай, овг отгоорон одоо ирсэн бөөнөрийн одоо шүтэн байгаа. Тэр манай омгийн манай отгийн бөөнөр байдаг байна. Шонхор шуутай байна одоо ингэ. Тэг ингээд одоо өөрийнхөө отог омгийг олоод энэ дээр бөөлөөл юм аа ингээд удаа тэнгэртэйгээ харьцаж юу. Таны нутгийн буюу таны
Өргөцөх нь аль За вэ? миний энэ өргөцний их өргөцний байж байна. Энэ голд байгаа надад. Зөв. 3 цагийн бэлэгдэл нартай сартай одоо ийм өргөж байгаа. Энэ дээр бол одоо бөөнөр өөрөө хэлбэл одоо тэр сэтэр онгод тэр өөрийнхөө шүтэнийг хамжуулах дуудлага энэ дээр одоо бүхэл юм хийдэг. Энэ дээр уус шүүсээ тавьдаг ийм их юм байгаамаа тэгээд. Энэ би танаас нэг юм лавалчих. Одоо энэ ингээд өргөцгүүд бүгд тэр ингээд 3 талаасаа тулсан ба штэ. Одоо зүгээр миний бүтээлэг ойлголтоор бол нэг урц басах гал нэг юм басгаад байдаг шиг энэ утга учир байна юу энэ дэр. За байна. Энэ тэгэхээр өргөц зөргөлийн учир бол ер монголчуудын одоо шүтэн бол одоо энэ гурвалжин ийм өргөц байгаа юм да энийг өргөц зөргөл гэж байгаа. Дээдлийн оройг нь хөгтөнгөр. Ороо бол хөрсөлхийн онгоц шүтэн гэж байгаа. Ийм гурван юм шүтдэг. Тэгэхээр ламын хөвдөг номоо дээрээ бүдүүдэрээ ламаа дараа гэдэг. Ном дүргийн бурхан дүргийн лам дүргийн гэдэг. Тэгвэл бөөгийн шүтгэнд хөгтөнгөрц дээдэлт нь. Хөрсөлхийн онгод гэдэг. Гэхдээ энэ гурван шүтэн энэ гурван бэлэгдсэн дээд талд нь бол 408 загсан шулуу. Тэгэл одоо морны дэлсүүд одоо юу байдин тэр өөрийн шүтэг отог омгийн шүтээ тэр морных юм уу одоо шонхор шууч байд юм уу бүргэлж байд юм уу одоо тэр өөрийн шүтсэн шүтэнийг ингэж титэн болгож хийсэн. Дундыг нээд нь бол хайрхтын одоо тусалтай өгч байгаа өргөл хадаг юу байдин одоо тэр морны дэлсүүд юу байдин бүгдийг нь ууд ингээд усын тал доод үеиндээ ууд ийм 3 биетэйсэн өргөл өргөсөн байнамаа тийм. Тэгээ ингэж гурвалжилж хийдэг. Хөгтөнгөрсөн онгод шүтэн гэж гэдэг. Шүтэн бэлэгдэж хийж байгаа. Хүн та өрөн онгод. Хүн та онгодын салга хүлдэлхийн гайхамшиг. Тэгш таван ухаан заяасан тэнгэрийн тамхтай хөх Монголоо. Цаг нь болоод үннийг дуурвал салгаа ихтэй хүн онгод хайрлж та дурлж чадна, хайлж та уйлж чадна, ханилж та жаргаж чадна, халамжилж та инэрч чадна. Борхон зүрхэн догдол зуулан, бодол ухаанаа дэгэл зүүлэн, хөрөн зүрхэн өмөл зүүлэн, хүсэл сэтгэлэн гигэл зүүлэн, цагтан бух оюун ухаан, цаг зуурын тэнгэрийн онгод үлээ. Сэтгэлийн өндөр мэдрэмжтэй сэрж бодхон аян мэт авьяас ухаан тэгшилсэн аштай тустай боо ухаантан өвчин үүсэх шалтгааныг өнчин таргинаасаа сугалж өргөс сахмт идгээ өөрчилж имжлэх шидтэн хүн та өрөн онгод хүчдэлхийн гайхамшиг ламбо алинч лал хэрэгс бүгд ариун сахиус номтон аштай тустай гэгэнтэн ногоогоод идгээ чадна номон шат цас чадна саяхны юмыг тааж мэддэг сая жилийн юмыг хэлж бөөдөг хүн та онгодын хайлан хүчдэлхийн гайхамшиг борхон зүрхэн хайрлыг хүн бүгдөөс бүг басуу хүсэл сэтгэлэн ичээгүүл хөгтөнгөртэй даатга сумтай номтой ангууш суурин сагсан номлогч үү таадгыг чинь зохиж байна өр зүрхий чинь мэрж байна бусдын арганд бүү хуурт бурхан тэнгэр хажууд байна өөрөөсөө эрэлхийл өр зүрхэн чагнан асуу 77 суу ухаантай даамай мэрэгэн бөөгийн удантай хөх Монголын хүмүүн хүчтэйсэн удам билээ хурай. Баярлалаа танд. Танд тэгээд Монгол түмнийхэн омогшил бахархал бүгдийг дээдлэн явдаг сэрхүү сэтгхүү хүний сайн сайхны этлэг оюун ухаанч дэж явааж илүүс чинь танд болон тантай хамтран зүтгэж Монголын бөөнрийнхэнда өдөрөндөө сайн сайхныг өсөн ёо зөвштэй төлөөлж. Өнөөдөр энэ үгч бидний төвлөлтөй хамтан Монгол төрийн зарин Бямбадрын зарангийнхаа сэтгэлийн хаймат хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Хүмүүсээ аливаа нэгэн зүйл туйлширч, аливаа нэгэн зүйл биенийг дагадаг хөлгөөр өөрийн гэсэн ухаантай, өөрийн гэсэн бодолтой байж, ерөөсөө өөрийнхөө хувьд яг та Тэнгэр бурхандаа даатгаж өөрөө шийддэг юм байна шүү. Тэр бүгдийг манай бөөнөр тэгштгэж явдаг юм байна. За нөгөө талаар одоо манай зарингийн өнөөдөр миний одоо олзуурахд нэг хэлэх зүйл юу гэхээр бөө мөргөл лам шашин бурхан тустай юм биш ээ. Дэлсүүд юм биш ээ. Энэ чинь хүний төлөө бүгдээрээ нэг л сайн сайхан, нэг л амар амгалан номлодог, бүгдээрээ нэгэн зоригтой юм шүү. Тал талтагч нь битгий сарниулж хуваагаарай гэдэг, пуушилж болохгүй гэдэг энэ үгийг би өнөөдөр зарингаас сонслоо. Тэгээд мэдээж өшөө илүү их сайн өнгөх юм бол таны сэтгэлийн хавраас бид нар олон зүйлийг түмэнд илэрхийлж чадна. Анхны уулзалт давчхон багшиг зүйлийг л би зайрантайгаа ярилцаж үзэх таны сэтгэл төрсөн юм а. Дараа дахин таныг би нэвтрүүлэлтэд урьж бүр чадвал энэ талаар олон түмнийхэн үзэл бодлыг нэгтгсэн цоврлыг хамтарч ия гэсэн урилгыг танд төвшүүлж байгаа юм а. Бидэнд хамт байсан өсөлтөд баярлалаа. Тэгэхээр энэ амьдрал үргэлжлэн нэвтрүүлэгч бас үргэлжлэн шүү дээ.